За миний хүү энэ газар штэ аав. Аава та дуу түүнийг хаана аваад идэх юм бэ? Юу дууч гэж миний хүү. Одоо волейболын секцэд яв. Та юу бабай вэ? Аваа би удгийн үнэтэй. Юу яриад байгаа юм бэ? Аавынх нь найзын газар явуулдаг байхгүй юу миний хүү? Гэхдээ те би бабай тоглоно гэж тааж яах юм бэ тий. Манай найзын хүүхд явуулдаг гэдэг штэ. Худалдаа хийгээ хипхопо хийгээ явдаг хөтөө чи та энэ хутам уу хавтаа хаяат тий. За миний хүү одоо тэр багш нар багш нартай нь уулзвал. Миний хүү одоо энд яваад тур. Э аваа би туухгүй те та мэдээ те би амар иддээ те. Би на үтэж даахгүй те бие даахгүй энэ хаяат те та. Миний хүүгийн хэлийг хүмүүс ойлгохгүй байх чи юу дуу муу солиороо яваад гэж. Та түр би удгаа хий. Та түр наа дэмдүүдийг дэмж чадахгүй бай. Өө чи энэ та наа дэмддэг юм уу? Та өөдөө бабай тоглоо би явда. Энэ хамгийн чанартай том сургалт штэ миний хүү. Бөмбөг хадын уу та бөмбөг битээ яг адилхан багад ийм байхгүй аваа. Би өөдөөдөө тоглоод ингэ дүүх тийм бөмбөг битээ яг адилхан. Одоо бойди аваа. Тэгвэл хоёроо явъя ав. Бойди явъя. Бай тоглоо хөдөө хугдуу тандээ түн мэдв. За миний хүү Та яг бас ониг бодох үү те аам нүе гадын унд ониг бодох үү те. спортод бас миний хүү эрсдэл хэрэгтэй штэ миний хүү. Тэгээ бобой тоглоо мантуу шадаад нэг гээд нөгөө бондгоо яая те тэ ониг бодно. Одоо бондготой тэгэх бай. Миний хүү Да да да. ах トゥ хоёр болж байгаа. Да да да. Тэгвэл та тэгтээ бондгын энд яваа. Би бондготой ботоо найдад маа юм те юу. За тэгээ аав нь очоо бондгорыг энэ одоо нэг маргаашнаас гуйна за яв. Да тэгээ. Ой, энэ хүүхдээ тоглоорой. Аль. Да да да. Аав шууд Ой, бүгд нэг. Да багтай нэгт уулаа те. Да. За аав нэг чатэр мэдээ миний хүү. За наа наа. Аль тоглоорой миний хүү. Да да да. Бөмбөг аав миний хүү. Яваа те хүн хитээгээд ах юм. Яв. Хувц мувцаа солиоч миний хүү. Ээ яваа те хүн хитээгээд ах. За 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 за. А миний дүү нөгөө хүүгээ аваад ирсэн. За. Энэ нөгөө солонгос төгш шүү. Тийм аа солонгос биш. А за. А 안녕하세요. сайн байна уу? А, 한국 한국. 아 нөгөө мантугийн аав би. Мантугийн аав. За. 어, 아빠라고 하는데. 아 아니요 저 그런 건 아니고 그냥 Манай хүүгснээ сайн сургана шүү. За ёо. Би хүүгээ солонгос явуулж болох уу? Яг волейбол орно. Болно. Та мэргэжлийн тамирчин чиглэлээр явуулж болно. Мөн зүгээр очиж хичээлээ хийнгээ солонгос сургаа гэсэн болно. Маа сургуулийн давуу тал нь юу гэхээр волейболоо солонгоо хилээ давхар сурч. Хэл сайжирснараа та их сургуульд ороход чи хүүхд чам топгийн түвшиндээ авах амар болоод тэгээд ирэхээрээ бид хэд за таны хүүхэд хэр өндөр болсноос шалтгаалаад өндөр болон техникээ хэр эзэмшээс шалтгаалаад бид хэд мэргэжлийн волейболын баг руу оруулах уу? А эсвэл таны сонголтоор бид хэд зүгээр хүүхдээ чинь зүгээр одоо чиглэлээр нь сургуульд нь хандаж өгч бас болно. Манай хүү ер нь харахад ер нь дэлхийн хэмжээний тамирчин барьж болох нь уу? За. Тэр харагч. Аа энэ энэ шин шүү. Энэ энэ миний хөө шүү. Ээ өстө хөөрхөн бодгоргүй байгаа ч тий. За. 어 솔직히 조금은 힘들지 않을까 싶긴 한데요. Жохон хэцүү юм шиг санаж байна. Гэхдээ хичээнэ. Аа за сайн хичээгээрэй заа. За танахыг сонголоо. Хүүгээ одоо энд явуулна шууд. Тэ. Аа за. Аа энэсээ за баярлаа. За баярсан баяр. За одоо хүүлэг гоёглаа. Хойш. Ой миний хөө. Ээ дайсан миний хөө. Миний хөө энэ. Тэ яа Яаж та оцно. болчлоо миний хөө. Ярьчлаа. Та би энд чадах юм байна аав. Тэр Би бобой татах юм байна. Би Чадах юм бобой байна. би бобойтон бодох юм байна. Оо за за өстө гоё миний хөө. Одоо та яв. Би юу аав нь уу? Би одоо энэ бобой гэт отоод надаа бобойд хурт өмдгöd аваад ир хот. Би энэ бобойд явах байна. Яа. Аюу тэ. Миний хөө өстө хөөрхөн шүү. Миний дүү мөнгө өгнөш. Ой бод аав. Манай үтэр ажил. Ой аа бодож. Ой хүн танаад бодож. Мөнгө өгөх явахтай тийм. Ихтэй хоод аваа хийгээд да. Маа энэ тодготой бүх хүүхдүүд хоод авчихъя дээ. Та тийм миний хөө. Та Би баяр. зав өдрий заа.